Лен зэтгэгч Pepsi brand. Харин хайр хүснэ чимээх болох уу чиний өмнө явах юм аа өнөө бүгэ явах юм аа харин өнөө хацара миний өмнө харуула миний өмнө бүх юм аа дотоо юм өмнө юм аа харин өнөө хацара миний өмнө харуула Үндэсний шоу UBS телевизээр бим гараг бүр 20 цаг 30 минутаас